Сайн байцгаана уу? Намайг Сүхгэрэл Дашдоргон гэдэг. Би Ховд хөгжил политехник коллежийн сантехникийн техникчийн 1-р 2 дугаар ангийн оюутан. Ер нь тэгээд багш шиг мундаг хүн болно даа гэж анх орж исэн. Тэгээд ер нь тэмцээн уралдаанд орно ч гэсэн бодолгүй л явж исэн. Тэгээд яах вэ? Явандаа тэгээд сургуулийнхаа тэмцээн, аймгийнхаа тэмцээн, ТВД тэмцээнүүд оролцоол тэгээд өдөд төрсөн дээ. Сантехник гэдэг чинь өөрөө гоо сайхан гэдэг утгатай үг. Яг ингээ орчуулбал эрэлт ихтэй мэргэжлүүдийн нэг бол яалтчааргүй мөн ямар ч барилга баригдсан тэр барилга сантехникгүй барилга гэж байхгүй. Тэгээ өнөөдрийн онцлог нь гэвэл бид нэр урд урдныхаа тэмцээнийг бодвол цахилгаан багаж ашиглаагүй. Дандаа гар багажаар тэмцээний зураг өмнө нь бол эрт 7 хоногийн өмнө ч юм уу 10 хоногийн өмнө зураг задардаг байсан. Одоо 30% өөрчлөлт нь энэ удаад болохоор яг өнөө өглөө задарсан. Хүн мэдээж тэмцээнд сүүлдэн гэж ирэхгүй шүү дээ. Яаж ч хүн тэмцээнд түрүүлнэ л гэж ирнэ. Ноднин 2017 Абу Даби гээд Дубайд болсон дэлхийн ур чадварын тэмцээнд манай Долгормаа гээд найз явж исэн. Тэгээд ер нь манай тэр найз намайг одоо сантехникийн ангид анх ор ор гэж оруулсан. Тэгээ манай найз болохоор өөрөө эхний нөгөө шагнал байрнууд орж чадаагүй. Тэгээ намайг чи одоо миний дуусгаагүй л дуусгах ёстой шүү л гэж ярьдаг. Тэгэл найзынхаа хийж чадаагүй би хийнэ дээ.